Хинтэй аймгийн Жаргалхан сумын хэрэглэгчдийн найдвартай эрчим хүчээний их усүрээр хангах зорилгоор Цинхэр бандал дэд станцыг өргөтгөн Цинхэр бандал Жаргалхан сумыг холбосон цахилгаан дамжуулах агарын шугамыг барьлаа. Энэ бүтээн байгуулалтын хүлээн авах ёслолд Монгол улсын ерөнхий сайд оролцсон байна. Тус сумын иргэд өнгөрсөн жил ерөнхий сайдыг орон нутагт ажиллах үеэр энэ асуудалд анхаарлаа хандуулах хүсэлтийг тавьсан нь өнөөдөр бодит ажил ийнхүү боллоо. За Хинтэй аймгийн Жаргалтхан сум 1994 онд төвийн эрчим хүчний системд холбогдсон цахилгаан дамжуулах шугамтай болсон боловч 26 жилийн хугацаанд одоо ямар нэг засвар үйлчилгээ хийгдэж байгаагүй. За үүнээс болоод хүчтэл нь ундаг ачааллаа дийлдэггүй нөхцөл байдал байсхийгээд гардаг байна. За энэ байдлыг харгалзаж Цинхэр мандал сумаас Жаргалтханы чиглэлд 44 км зайд шинээр цахилгаан дамжуулах шугам тавих, за дэд станц барих ажлыг 2019 оны 6 дугаар сард эхлүүлж 10 дугаар сард дуусгасан байна. За цахилгааны шугам татах дэд станцын барилга барих ажлыг Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит компани гүйцэтгэж байгаа юм аа. За энэ хөрөнгө оруулалтын ажил шинжтэй ажил хийгдсээр за Жаргалтхан зүд хэрэглэгээ нэмэх боломжтой болж байгаа. Нөгөө тасралт саатал гардаг. За хүчлийн уналттай байсан захиргаа эрчимчний чанар шаардлага авахгүй байсан хүндрэлүүд бол бүрэн арилж байгаа. За Жаргалтхан сум руу цахилгаан дамжуулах шугам татах дэд станц барихад нийтдээ 3.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За 2020 онд Хинтэй аймгийн хэмжээнд нийт 143 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсвөөс хийхээр тусгаад байгаа тухайд ч яригдж байна.